Э онлайн бизнес хиймээр байна. Тэгтээ яаж эхлэх юм бэ гэнаа. Тэ. Тэгээ аяга олон зөвлөхөө, дутлаа коучуд нараа ингээл тархины гацаа, гацаанаас яаж гардаг юм. Бүр 200 хуудас ингээд гацаанаас яаж гардаг юм ном бичсэн бэлээ. Хайрын цаг, хайрын цаас, хайрын хуудас, хайрын ном. Гацаанаас яаж гарах юм бэ хөө? Окей. Яг одоо чи өнөөдөр 200,000 төгрөг онлайнаар олох хэрэгтэй байсан бол юу хүмүүс санал болох, ямар үйлчлэгийг санал болох, ямар бүтээгдэхүүн санал болох вэ? Тэдний төлөө чи юу хийж өгөх юм бэ? Чи ямар асуудал шийдэж өгөх юм бэ? Яг өнөөдөр чи 200,000 төгрөг онлайн олж чадах уу? Чадна гинэ. За тэгээ олооч тээ. Тэгээ олсныхан дараа дахиад нэг хүн бол. Дахиад нэг хүн бол. Тэгээд дараа нь өөрөө landing page дээр бол social media дээр хий, video editing хийгээс сур, content бүтээхээс сур, graphic design бүгдийг нь хийчихэд тэгээд чамаг ганцхан зосоож байгаа юм юу юм бэ гэх юм бол чиний тий ядаргаатай шалтак шалтгаан миний тархины гацаа тий гацаанаасаа гарчаад анхныхаа 10-20 үйлчлэгчтэй болсныхаа дараа онлайн борлуулалт хийгээд сур, контент бүтээхээс сур, power nomiga тэгээд онлайн ертөнцид хоёрдогч, гуравдогч их орлоготой болсныхаа дараа эргээд уулзъя. Гоншхонхоо бол одоо 20,000 төгрөг бол хүлээж яг одоо